үндсэндээ бол 2000 оноос хойш баг гэрте орон очир очир гэрээс хаал баг амьдсан даа. Би одоо баг 15 жил болсон. Хайлаа нэг тэтгэртэй гарах юм бол хөтөө хитэн мад дээр тэгээ нэг жинхэнэ гэдэг нь мац болно да. Хамгийн гадар үзэн тэгээ. Хүүхдээ нэг нугаас ал дорж ихтэй гадаад руу сонгох юм. Зөмөрөд жаач ирсэн.